Дураараа биш дөрмөрийн хаян улсын хэмжээнд хэрэгжиж байгаа. Өнгөрсөн 7 өдрийн зам тэврийн ослоор кимцэх хүний тоо 31.2% буурсан байна. Тэврийн цагдаа ялднаас бол энэ айны хүрээнд өмнөх 7 өдрийн нөхцөл байдлын мэдээг харахад хүн гэмцэн осол 31.2%, нас орсон хүн 22.2%, хүүхэд нас орсон хүүхэд 33.3% буурсан үзүүлэлттэй байна. Зам тээврийн осол аваар жолоочийн өөрийн анхаарал болгоомжгүйгээс үүдэн гардаг. Өнгөрсөн амралтын өдрөөр л гэхэд орон нутгийн замд жолооч дүрмээ баримтлаагүй улмаас ноцтой ослууд гарсан байна. Амралтын өдрүүдэд буюу энэ Бямгарын Төв аймгийн нутаг дэвсгэрт 2 тээврийн эрсэл мөргөлдөж, тухайн 1 тээврийн эрсэлт явжсэн эцэг хүүхэд 3 аймнасаа алдсан ийм харамсалтай том мэдээ байна. Тухайн зам нь болохоор Шорон зам байдаг. Тэгэхээр Шорон зам дээр том хуврын Land Mark-ийн машин маань урсгал сүрж очиж, жижиг хуврын машины мөргөснөө улмаас жижиг хуврын машин дотор явж байсан. Ингээ гэр бүл харамсалтай амнасаа алдсан. Ийм тэр осол бүртгэгдсэн байгаа. Зөвхөн осол аваарч биш, замын өлгөөний ачаалт, жолоочийн хариуцлага соёл нөлөөлж байна. Жишээ нь замын өлгөөнд оролцохдоо жолооч нар явган зорчигчд болон бусадтай хүндэтгэлтэй хандаж дүрмээрээ зорчиж чадвал төвчрслийг 38% бууруулж чадах судалгаа гарчээ. Иймд жолооч та бусдаагаа болон өөрийгөө хүндэлж аюул ослоос урьдчилан сэргийлэн дураараа биш дүрмээрээ зорчорой.